энхүү өрөөнд зочрсэн эрхэм бурхны олон шавнар сүсгтнүүд та бүхэндээ энэ үг чамрам амглан айлтгая. За ингээд өнөөдөр а жатмын суутрыг ха 3 дахь үнэлгээг эхлэх гэж байна. За өчигдрийн үнэлсэн бүлгүүд дээр их хөлгөн гэж юу болох? За их хөлгөнд одоо орсон бод садва маха садва нар гэж хэм болох а тэрний их хүлгэнээ яаж холбогддог их хүлгэнд хэрхэн суралцдгийг одоо голчлон өгүүлсэн байгаа за өнөөдөр төвөлд тэнд суралцсанараа ямар үр олох вэ ямар үр дүн хүртэх вэ гэдгээс эхэлж байна за ингээд зургаа олсон үр тийн хэмээ зэрлэг болсонд ялгуулсан бурханд насан төгөл төр свободи өчрөн Ялгуулсан бурхны хүчээр тэр болоо. Ялгуулсан бурхан минэ. Түүнэс гадна бод сэтгэлтэн бэр зорилгынхоо эхлэл төгсгөл хийгээд голдонч хүрдэггүй билээ. Яагаад хүрдэггүй вэ гэхээр хэлбэр дүрс хизгааргүйтэй адил бод сэтгэлтэн бас хизгааргүй хэмээн ойлгох хэрэгтэй түүнчлэн сэрэл мэдрэл метрил, хүртэл мэдрэмж хүсэл зориг хийгээд танин мэдл хязгааргүйтэй нэгэн адил бод сэтгэлтэн бас хязгааргүй хэмээн ойлгох ёстой хэлбэр дүрс бол бод сэтгэлтэн мөн хэмээн огт үзэхгүй тэлж гж байхгүй тэгж ойлгож болохгүй ма түүнчлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг хийгээд танин мэдл бол бод сэтгэлтэн мөн химээг огт үзэхгүй төрч гээж байхгүй тэгжиж ойлгохгүй болоо ялгуулсан бурхам минь ээ түнчлэн хүү би бээр бод сэтгэлтэн химээгдэх номийг яагаад ч хизээж хаач олсонггүй ялгуулсан бурхам минь бод сэтгэлтэн химээгдэх үгээр илгэрхийлэгдэх тэр номийг олж би үздсэнггүй Тэр мэдчилэн чам димбилгийгч би олж үдсэнгүй. Хамаг мэдлэг игч би олж үдсэнгүй. Тэгэхээр тэр номыг хаа нч хэзээч яагаад ч олоогүй үзейг болохоор би ямар номыг ямар номоор ямар номонд зааж сургах болж байна. Ялгуулсан бурхам нэ. Бурхан хэмээгдэх нэр нь үгийн төдий болоо. Бод сэтгэлтэн ч үгийн төдий чанад билэгч үгийн төдий эдгэр үгс эсвутсан зүйл шиг ийлэр хийлнэ миний бие гэдэгч адилхан би хэмээнгүйлөвч би хэмээх нь үнэхээр эсвутсан зүйл болоо тийм учраас бүх номоод Өри мөн чанаргүй юм бол тэр гарт баригддгүй огт эсвүтсэн хэлбэр дүрс сэрлметрл хүртэл метрмч үсрэл зөрөг хийгээд танин мэдэл гэж яг юу юм бэ Түүнчлэн хүү хамаг ном өрийн мөн чанаргүй гэдгэн тэдгэр ном эсвүтсэн гэсэнтэй айдалха гэтэл хамаг ном огтос эсвүтсэн гэдгэн тэдгэр номоос огт өөр юм Тийм учраас өөрөө эсвэлтсэн чандын билгийн эсвэлтснэг би хэрхэн заа сургах болж байна аа Ялгуулсан бурхам мине оخت эсвэлтснээс өөр бол бурханыч бод сэтгэлтнийч төгс гэгэрэлд замнагчийнч альч номыг ухаж ойлгох боломжгүй Ялгуулсан бурхам мине хэрв энмид заав сургаж номлон үзүүлэх үед бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар зургшээж нэцхгүй мэгдэж сандрахгүй итгэл алдахгүй гордлог тасархгүй нүур буруулахгүй урам хугарахгүй айж эмээхгүй цочод сүрдэхгүй аим шиг төрөхгүй байвал тэр бод сэтгэлтэн их сэтгэлтнийг чандын бэлгээр замнагч чандын бэлгийг судлал шинжилгэгч чандын бэлгийг бясалгагч хэмээн мэдэх хэрэгтэй Ууч ширн бод сэтгэлтэн икс сэтгэлтнэр нэгэн цагт энэ номыг чандын бүлгээр судлан шинжилдэг бол Яагаад гэвэл ялгуулсан бурхам нэ. Бойд сэтгэлтэн их сэтгэлтэн нэгэн цагт чандын бэлгийг судлалын шинжлэхтээ хэлбэр дүрсийг нь судлаж шинжиллгүй, хэлбэр дүрсэнд нь баригдалгүй, хэлбэр дүрсийг төрж үүсдэг гэж үзэхгүй, хэлбэр дүрсийг устж үгүй болдог гэж үзэхгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, тани мэдлийг судал шинжилдэг. Тэдгээрт баригдалгүй, тэдгэрийг төрж үүсдэг эсвэл устж үгүй болдог гэж үзэхгүй байна. Учир нь хэлбэр дүрс эс төрж эс үүсдэг гэдэг нь хэлбэр дүрс биш гэсэн үг. Хэлбэр дүрс эс устж эс үгүй болдог гэдэг нь хэлбэр дүрс биш гэсэн үг. Тийм эс эс төрдөг хийгээд хэлбэр дүрс гэдэг нь хоёр өөр зүйлч биш хоёр хуваагддагч зүйл биш. Яг түнчлэн эс устдаг хийгээд хэлбэр дүрс гэдэг нь хоёр өөр зүйлч биш хоёр хуваагддагч зүйл биш. Бас сериль метрл хүртел метрмж хүсэл зоригд хийгээд тань мэдлэн эс төрдөг гэвэл сериль метрл хүртел метрмж хүсэл зориг тань мэдлэл биш. Эй Өс сост тог гэвэл сэргэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлэл биш болноо. Тимээс С төрдөг хийгээд сэргэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлэл зэрэг нь хоёр өөр зүйлч биш, хоёр хуваагддагч зүйл биш юм аа. Яг лгуулсан бурхам нэ. Энмитер чанад биллийн номыг альц цаг үед судлан шинжилдэг үн бол хэлбэр дүлсийг шинжлэхгүй хэлбэр дүлсэнд байрагдахгүй хэлбэр дүлсийг төрж үүсдэг эсвэл устж үгүй болдог гэж үзэхгүй. Яг түнчлэн, сэрэл метрл, хөртөл метрмж хүсэл зориг танин медлийг шинжлэхгүй тэдэнд байрагдахгүй тэднийг төрж үүсдэг эсвэл устж үгүй болдог гэж үзэхгүй болоо. Учир нь хэлбэр дүрс эс төрөх гэдэг нь хэлбэр дүрс биш хэлбэр дүрс эс устгах гэдэг нь хэлбэр дүрс биш ихэсүүгээ Тэгэхээр эс төрхийгэд хэлбэр дүрс гэдэг нь хоёр өөр зүйлч биш хоёр хуваагддагч зүйл биш мөн эс устгах хийгээд хэлбэр дүрс гэдэг нь хоёр өөр зүйлч биш Хоёр хуваагддаг зүйл биш юм. Яг түнчлэн сэрэл метрл хүртэл метрмж хүшил зөрг тань мэдлэн эс төрдөг бол сэрэл метрл хүртэл метрмж хүшил зөрг тань мэдл биш эс устддаг бол бас сэрэл метрл хүртэл метрмж хүшил зөрг тань мэдл биш болноо. Тийм эс эс төр хийгээд сэрэл метрл хүртэл метрмж хүшил зөрг тань мэдл нь хоёр өөр зүйлч биш хоёр хуваагддаг зүйлч биш юм. Тэгэхээр хоёргүй тоонд багтаж байгаамаа Насан төгөл төр шари пуутра Насан төгөл төр субоодид хандаж өгүүлрөө Насан төгөл төр субооди өгөөснгий миний ойлгосноор бол бод сэтгэлтэн эс төрдөг ажээ хэр бод сэтгэлтэн эс төрдөг юм бол тэрээр яаж бэрх хату даянчлал хийж яаж хамаг амтны тусын тулд альва зовлон өөртөө авч тэсч төсвөрлөдөг болж байна гэхэд насан төгөл төр сувбод өгүүлрөө насан төгөл төр шаарий буутраа би бэрх хату даянчлал хийх бод сэтгэлтэн их сэтгэлтнийг эрдж хайсуунгүй ямар ч тохиолдод чандын бэрх хату жилд явахч хүм бул бод сэтгэлтэн биш яагад гээвэл чандын бэрх хату жилд яваснаар химжилж тоолошгүй олон амьтны тусын тулд үйлчилж чадахгүй юм а. Харин ч эсэргээрэн тэрээр аазыр чаргал гэдэг ойлголтыг төрүүлж хамаг амьтнад эргэжтэйчвэ, эмгтэйчвэ, түүний эцэг их эсвэл үр хүүхэд гэдэг ойлголт төрүүлж ингиснэрэ бод сэтгэлтэн их сэтгэлтний даяанчлаар яв холноо. Тэгэхээр бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг амьтныг өөрийн эцэг их эсвэл үр хүүхэдтэй бүр өөртөөгөө хүртэл айлтгаж Член, хамаг амтинч, хамаг би өөр хамаг зовлонгоос салахыг хүсч байгаачлан хамаг амт энэ ч хамаг зовлонгоос салахыг хүсч багаа хэмээн хамаг амтны төлөө сэтгэл үүсгэж би тэдгээр хамаг амтныг орхиж хаяхгүй тэдний цаглахгүй болон зовлонгийн цогцоос нь салгаж өгөх ёстой миний бие махбодьийг 100 хэсэг болгон хэрчит тасалсанч түүнийхэн төлөө би тэднийг үдэн ядах сэтгэл өвчүүхэнч төрүүлэхгүй хэмээн бод сэтгэлдэн их сэтгэлдэн үужм сэтгэл гаргах харигтай яг ийм сэтгэл үүсгэж чадвал терээр хату бэрхийг туулахч биш хату бэрхэд оршихч биш болоо Насан төгөлдөр шаарий буутраа бүр цайшлвал бойд сэтгэлтэн их сэтгэлтэн нар би хэмээгч зүйл айлч цагт ямар ч байдлаар оршин байдаггүй түнэд зорж хурч болдоггүй яг дүнчлэн хамаг ном гэхч зүйл айлч цагт ямар ч байдлаар оршин байдаггүй түнэд зорж хурч болдог э гэсэн сэтгэлийг үүс гэхэрэгтэй Тэрэр энэ хүү ойлголт эг бас гаднах хийгээд дотрох номондоч хамаатулах юмстай хэрэг ийм сэтгэлээр явх юм бол терээр хату берхийг туулдагч биш хату берхэд оршигчж биш болноо бас нэгэн насан төгөл төр шаарий буутра бод сэтгэлтэн бол эс төрдөг болоё э, хэмээ өгүүлснэн яг үнэн болоё э. бод сэтгэлтэн бол эс төрл эсуусл болоё э гэхдээ насан төгөл төр шаарий ботроог уулруу насан төгөл төр субоди минэ зөвхөн бодс итгэлтний эс төрөл юм уу эсвэл бодс итгэлтнийг бүрдүүлдэг номууд нь эс төрөл юм уу гэхэд субоди өгүүлрөө насан төгөл төр шаарий буутра бодс итгэлтнийг бүрдүүлдэг номуудч бас эс төрөл болоё Шайри бутра өгүүлрөө насан төгөл төр субуудыг зөвхөн бодс сэтгэлтнийг бүрдүүлдэг номууд эсвэл эс хамаг мэдлэгийн чанар бас эс төрөл болох уу гэхэд субууд өгүүлрөө насан төгөл төр шайри бутра хамаг мэдлэгийн чанарч бас эс төрөл юм шари буутраг уулруу насан төгөлтр субоди зөвхөн хамаг мэдлэгийн чанар эс төрөл юм эсвэл хамаг мэдлэгийг бürдүүлэгч номууд нь бас эс төрөл болох уу гэхэд субод өгүүлрүү насан төгөлтр шари буутраа хамаг мэдлэгийг бürдүүлэгч номууд ч бас эс төрөл балай шари буутраа өгүүлрүү насан төгөлдө субади зөвхөн хамаг мэдлгийг бүрдүүлэгч номууд эс төрөл юм эсвэл эгэлжирийн ардууд бас эс төрөл болох үед субади өгүүл рүү насан төгөлдөр шари буутраа эгэлжирийн ард тач бас эс төрөл болоё гэхэд шаарий буудра өгүүлрүү Насан төгөл төр Субоди зөвхөн эгэлжирийн ард эс төрөл юм уу эсвэл тэдний бий болгодог номууд бас эс төрөл болох уу гэхэд Субоди өгүүлрүү Насан төгөл төр шаарий буутра Эгэлжирийн ардыг бүрдүүлдэг номууд энж бас эс төрөл болой хэмэв Би хэмэн өгүүлсэнд Насан төгөл төр шаарий буутра Насан төгөл төр Субодид хандан ингэж өгүүлвэ Нас нуугдэр субоод ий хэрвээ бод сэтгэлтэн эс төрл уйд сэтгэлтнийг бүрдүүлэгч ном эс төрл хамаг мэдлэгийн чанар эс төрл хамаг мэдлэгийг бүрдүүлэгч ном эс төрл эгэл жирийн ард эс төрл эгэл жирийн ардыг бүрдүүлэгч ном эс төрл юм бол бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар хамаг мэдлэгийн чанарт зултгүй хүрчих юм биш үү Тэгэхэд насан төгөлдөө субад. Насан төгөлдөр шаарийг пуутраад хандаж өгөөлрөө. Насан төгөлдөр шаарийг пуутраа. Миний хувьд эс төрсөн номонд хүрчих хүсэл алга, эс төрсөн номтой нэгдэх хүсэл алга. Тэгэхээр эс төрсөн номонд эс төрсөн номоор дамжиж хүрдэг юм уу? Тэгэхэд шаарийг пуутраа өгөөлрөө. Насан төгөлдөр субад. Тэгвэл эс төрсөн номоор дамжин Ээж төрсөн хүрэлцэнд төрдөг юм уу? Эсвэл төрсэн номоор ээж төрсөн хүрэлцэд төрдөг юм уу? Гэхдээ цовоод өгүүлрөө. Насан төгөл төр шари буутраа. Тэгвэл ээж төрсөн ном төрсөн юм уу? Эсвэл ээж төрсөн юм? Шари буутраа өгүүлрөө. Насан төгөл төр цовоод ээ. Тэгвэл номын төрөл үүсэл нь ээж төрөл болж гэнэ үү? Эсвэл номын ээж төрөл эсвэлсэлэн төрөл үүсэл болж гэнэ үү? гэхд субөд өгүүлрө насан төгөл төр шаарий буутра төрөл үүслэгий номын эс төрөл Иесүсэл митэр өгүүлвэс ухаж ойлгох боломжгүй шаарий буутра өгүүлрө насан төгөл төр свободэ эс төрөл Иесүсэл хэмэн өгүүлснээч бас ойлгох боломжгүй гэхд свободэ өгүүлрө насан төгөл төр шаарий буутра эс төрөл Есүсэл хэмээгч нь зүгээр л хоосон яриа. Эс тэрлээ Есүсэл бол зөвхөн оюуны миллимитэл төсөөлөгдөн. Эс тэрл бол оюун санаанд зурс хийсэн сана төдий юм. Үүнээс өөр бол үнэндээ юу ч биш юм гэхэд. Насан төгөл төр шаарий буутраа. Насан төгөл төр субуудыд хандаж ийг үгэлвэ. Ном -ном манлай, батадахч, насан төгөлдө субодыг ном номлогчийн манлай тооцох ёстой байнам. Учир нь батдагч насан төгөлдөр субодий бол ямар ч асуултаа суусан хариултыг олж ин гихтэн номын мөн чанараас уур гажуудуулж номын чанартай үл харшуулн номлогдгоолоо. Насан төгөлдөр субодий, насан төгөлдөр шайры буудраад хандан өгүүлрүү. Насан төгөлдөр шарипутра энэ бол ялгуулсан бурханы шавнырийн үнөмлөхгүй мөн чанар болоо тэд ямар ч асуултаа суулсан хэний ч дэмжлэггүйгээр хариултыг олдог өгд ингээд нөми мөн чанартай үл зөрчилдүүлэн нөми мөн чанараас үл хэтрүүлж номолддог болоо учир нь тэд ямар ч нөмөнд төшөглдгүй учраас тэр юм Путра, бай, सободий, гэлтэн, гэлтэн, юуэ, насан төгөл төр шаарий пуутра насан төгөл төр субодид хандаж өгүүлрөө Сайн байна субади маш сайн хариуллаа Тэвэл бод сэтгэлтэн их сэтгэлтний ямар ч номонд төшөлдггүй чанад хязгаар гэж юу вэ гэхэд субоди өгүүлрөө Насан төгөл төр шаарий пуутра бүх буюу 3 хөлдөнд аж тустай чандын билэг нь бас ямар ч номонд тулгуурлагдгүй чандын хязгаар болноо учир нь хамаг номонд ямар ч төшөг тулгуур байхгүй энэ мэд гүн нарийн чандын билгийг зааж сургаж байхад бодсоо их сэтгэлтэн нар айн ширвээтгүй сэжиг төрөхгүй ал майрч нисэхгүй өөр санаагуулхгүй байвал тэр бодсоо сэтгэлтэн их сэтгэлтэнгийн энэ чандын билэгт даасан зогтсон түүнээс анхаарлаа эс салгасан хэмээн үзэх хэрэгтэй маа Насан төгөл төр шари пуутра насан төгөл төр субодид хандаж өгүүлрөө насан төгөл төр субоди бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын билэгт таасан зогцсон бол түүнээс анхаарлаа яаж эс шалгасан болж байна учир нь бод сэтгэлтэн их сэтгэлтэн нэгэн төл анхаарлаа эс шалгасан бол чандын билэгт эс таасан зогцсон байхсан бүлгэ Мөн бод шитгэлтийн их сэтгэлтэн чандын билэгт эс дасан зогцоогүй бол ангарлаа салгасан болж таарна. Тэрвээ бод шитгэлтийн их сэтгэлтэн анхарлаа эс салгасан хийгээд чанд билгийн оршихугаас эс салсан хоёр хамтдаа нэг зүйлийн бол хамаг амтч гисэн чандын билгийн оршихугаас эс салсан болж таарна. Учир нь хамаг амтдч гисэн анхаарлаа эс салгах үед орших бүлгэ тийм хэмэн өгүүлсэнд насан төгөл төр субоодын насан төгөл төр шаарий буутрад хандаж ингэж өгүүлвэ сайн бай Шаарий буутраа гэхдээ чамайг буруушаах зүйл байнаа насан төгөл төр шаарий буутраа удахыг өгүүлөхдөө үг хэллгийг маш зүг тохирууллаа Учир нь амтэнд өөрийн мөний чанар гэж байдгүйтэй адил анхааралдач бас өөрийн мөний чанар гэж байхгүй гэж ойлгох хэрэгтэй. Амтэнд бодит өршхөй байдгүй адил анхааралдач бас бодит өршхөй байхгүй гэж ойлгох хэрэгтэй. Насан турш өгөл төр шайрын зураг. Амтэн тусгаарлаг байдгийн адил анхаарал бас тусгаарлаг хэмэ ойлгох хэрэгтэй амьтэн сэтгэжгүй нэгэн адил анхаарал бас сэтгэжгүй хэмэ ойлгох хэрэгтэй. Амьтэн төгс гэгээрэлд хүрч бурхан болдгоо адил анхаарал бас төгс гэгээрэлд хүрч бурхан болдгоо гэж ойлгох хэрэгтэй. Амьтэн дээдийн дээд төгс гэгээрэлд хүрдгүйн адил анхаарал бас жинхэн утгаараа дээдийн дээд төгс гэгээрэлд хүрдгү гэж ойлгох хэрэгтэй. Насан төгөлдөр шаарий пуудра яг ийм шинж чанартай ангарлын хүчээр энэ хөө оршихуйд бод сэтгэлтэн их сэтгэлтэн оршин байгаасай хэмээн хүснэн билээ би. За ингээд хутагт чанад билгийн 8 мянгад судрын хамаг мэдлэгээр замнаху хэмээх тэрүүн бүлэг энд хүрээд тогсвоо. За ингэж Хурмаст Тэнгэр хэмээх 2 дугаар бүлэг эхэлж байна. За нэг оршил хэсэг. За бас тэр цагт Тэнгэр Нарын эзэн Хурмаст Тэнгэр хийгээд ертөнцийг сахигч дөрөвөн махраанц Ертөнцийн 4 их хааны бараа бологч 2 түмэн тэнгэрийн хөвгүүдтэй хамт сав ертөнцийн эзэн эсрэн өөрийн бараа бологч 1 түмэн тэнгэрийн хөвгүүдтэй хамт ариун орны 50000 тэнгэрийн хөвгүүд нийт 33 тэнгэр нарын 4 түмэн тэнгэрийн хөвгүүдлүүг хамт тэрхүү чуулганд сууж байсан билээ гэвч өмнөх сайн үеийн үрээс нь үүдэж гарсан тэнгэр нарын гэрэл гээ богхны хүч богхны сүр жахгуулын хийгээд богхны айдастгийн сүрэнд дарагдж байваа бай. тэнгэр нарын эзэн хурмаштын зүгэс насун төгөл төр свободид хандан ийн өгүүлвэ хутагт айрын субод ээ Энийхүү чуулганд ийм олон тэнгэрс харан ирж суудлаа эзэлснээн тэд цөм чанад билгийн талар бодс өтгэлтэн их сэтгэлтэн нарт хутагт ариун субуудыг чиний номлон сургаж заан үзүүлхийг сонсож мэдхийг хүссэн учраас тэр юм. Тимээс бодс өтгэлтэн их сэтгэлтэн нарт чандын билэгт хэрхэн оршиж хэрхэн суралцах түүний хэрхэн бяслах вэ гэхэд на санх толтры су боди өгүүлрөө каушига наатригч нь би бурхны хүч бурхны сүр жахглын бурхны айдстаар тайлбарлахваа үнэхээр туулсан дээдийн дээ төгсгэгэрэлд одоохондоо сэтгэл үүсгэгүү байгаа тэнгэрийн хөвгүүд тийм сэтгэлийг одоо үүсгэдэггүй харин дайснаандарсан маш ариу явдалтнууд үнэхээр туулсан дэдиндээ төгсгэгээрд сэтгэл үүсгэх тохиромжгүй ма. Учир нь тэд нэг үлсгүй сэтгэлийн үүднээс төрөх өхөхийн орчилд буцах сонирхолгүй байх болноо. Төрөл үхлийн орчил тэднийг тойрч хүрэлсэн учраас тэр юм. Им. Иймд дахин төрөнд төрөх боломжгүй болсон учраас тэд дэ диндээ төгсгэгээрэлд сэтгэл үүсгэх аргагүй юм за гээсэн хэдий ч тэд үнэхээр туулсан дээдний дээд төгс гэгээрэлд сэтгэл үүсгэх юм бол би бас дэмжин батлах олноо би yeah, тэдгэрийн yeah. буйны үндэст цаа тоцгор болохгүй учир нь хутагт ариун номнуудаас хамгийн шалгарсныг нь шилж өмөг төгшгээн болгох хэрэгтэй юм инхэд ялгуулсан бурхан насан төгөл төр субодий сайн байна хэмэ мактаад бод сэтгэлтийн их сэтгэлт нарт сэтгэлтэн нарт урам хайрлсан чинь бас сайн байна а, гэв. Ялгуулсан бурханд насан төгөлд төр су боди учруул. Ялгуулсан бурхам инэ. Бид ялгуулсан бурханд талархах ёстой. Бас эхс талархах ёсон үгүй ээ. Яа гэдгийг Эрт дээр үед ялгуулсан бурхан эрт цагийн түншлэн ирсэн дайныг дарсэн үнэ, үнэхээр туулсан бурхтын дэргэд та бидний тусын тулд төгсгөхээр л хүрэх зорилгоор гутагт ариун явдлаар замгүй бод сэтгэлтний зэрэгт эргэлд буцалтгүй хүрснээхэн дараач шарвагнаар түүнийг чанад хизгаруудад шурган заварчилж байсан бүлгэ энэ бүхэнд ялгуулсан бурхан суралцж дээд мэдлэгийг уус гсэн байна. Ялгуулсан бурхам нэ. Тэгсэн ч хийсэн бид бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарт туслалцаа үзүүлж тэднийг өмгөөлөн хамгаалж дэмжин тэтгэж батлан даах ёстой. Яагаад гэвэл бид бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарт туслалцаа үзүүлж тэднийг өмгөөлөн хамгаалж дэмжин тэтгэж батлан дааж чадвал үнэхээр туулсан. Дээдин дээд төгс гээхэрлийг түрхэн ойлгох болно гэв. 2. Хоосон чанар хийгээд чандын бэлэгт хэрхэн орших тухай. Насан төгөл төр субодид Тэнгэр Нарын эзэн Хурмстад хандан өгүүлрүүн. Каушика. Одоо сайн анхааралтай сонсож аวนо. Бойд сэтгэлтэн их сэтгэлт нар чандын бэлэгт хэрхэн орших тухай бий чамд номлосов боёц сэтгэлтэн их сэтгэлтаанаар хоосон чанаалт орших замаар чандын билэгт оршдог болноо ингийн тулд боёц сэтгэлтэн их сэтгэлтаанаар их уягаар хуйгэлж хэлбэр дүрсэнд ууларшдаг түнхлийн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хурц зориг танин мэдэлд ууларшдаг мөн нүдэнд оршдоггүй дүрсэнд оршдоггүй нүдний танин мэдэлд оршдоггүй нүдний хүртэл мэдрэмжэнд оршдоггүй нүдний хүртэл мэдрэмжээс үүдсэн сэрэл мэдрэлд оршдгүй ажиэ түүнчлэн чих хамар хэл ихийгэд сэтгэлд оршдгүй дуу үнэр амт хүртхгүй хийгээд сэтгэлийн орн чихний танин мэдлээс сэтгэлийн танин мэдэлд хүртэл оршдгүй билээ мөн сэтгэлийн хүртэл мэдрэмжээс үүдсэн сэрэл мэдрэлд хуайлбэл шорон язгур, усний язгур, галын язгур, хийн язгур, огторгун язгур хийгээд танин мэдэлийн ууй ухамсарт язгуурд оршдгүй. Дөрөд санахыг тулгуур багнанд оршдгүй. Зөв хийж, эл зүтгэл, хувилгаан хүчний зам мөр, авяас билег, хүч чадал гэгэрлийн үе гишүүн хийгээд зам мөрд үл оршдгоо. Урсгал дарсны үрдүүл ортол тог нэгэнтэй харин эрэгчийн үр хезээч харин үл эрэгчийн үр дайныг дарсны чанарт ороншдгүй баридеги бурхан ээ чанарт ороншдгүй бурхан ээ чанарт ороншдгүй мөн түнчлэн энэ бол хэлбэр дүрс болоо гэсэн санаа баримталж ороншдгүй энэ бол сэрэл мэдрэл болоо энэ бол хүртэл мэдрэмж болоо энэ бол хүсэл зориг болоо энэ бол танин мэдлэл болоо гэсэн санааг баримталж ороншдгүй Пас эн бол нүд болоё гэхээс эхлээд эн бол, бол сэтгэлийн хүртэл мэдрэмжээс үүдсэн сэрэл мэдрэл болоё гэж хүртэл санаа баримталж оршидгүе. Эн бол шорон язгуур болоё гэхээс эхлээд танин мэдэхүйн язгуур болоё гэх хүртэл тийм санааг баримталж оршидгүе түүнчлэн н бол дурсан санахуйн дулдуйдагч болоог их сана баримтэлдгүй хичээл зүтгэл хувилгаан замөр авяас хүч гэгэрлийн үн шат аа замын үр болоо гэсэн санаа агуулж оршдгүй болоо мөн энэ бол урсгалд орсны үр болоо нэгэнтээ харин эрэгчийн үр болоё хэзээ ч харин үл эрэгчийн үр болоё гэж оршидгүй бас энэ бол дайныг дарссан болоё энэ бол брадиг бурхан болоё харин энэ бол бурхан болоё хэмээн санаж оршидгүй билээ Таашлах юм бол хэлбэр дүрс мөнх болоё эсвэл мөнх бус болоё хэмээн сэтгэж оршидггүй. Сэргэл мэтрэл хуртл мэтрэмж хүсэл зориг танин мэдл мөнх болоё эсвэл мөнх бус болоё хэмээн сэтгэж оршидггүй. Хэлбэр дүрс бол аазы чаргал эсвэл зовлон зүдгүр хэмээн сэтгэж оршидггүй. Сэргэл мэтрэл хуртл мэтрэмж хүсэл зориг танин мэдл бол аазы чаргал эсвэл За олон зудгүй хэмээ сэтгэж оршдгүй болоо. Бас хэлбэр дүрс хоосон болоо, эсвэл хоосон биш болоо хэмээ сэтгэж оршдгүй. Сэрлметрл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэл хоосон болоо. Эсвэл хоосон биш болоо хэмээ сэтгэж оршдгүй. Хэлбэр дүрс бол миний бие мөн эсвэл би биш хэмээ сэтгэж оршдгүй серл метрл хүртэл метрм хүсэл зориг танин метр бол миний бэ юм эсвэл би биш хэмээ сэтгэж оршдгүй хэлбэр дүрс бол гоо сайхан эсвэл муу муухай хэмээ сэтгэж оршдгүй серл метрл хүртэл метрм хүсэл зориг танин метр бол гоо сайхан эсвэл муу муухай хэмээ сэтгэж оршдгүй ээ Хэлбэр дурс бол хоосон болоо. Эсвэл ямар нэг юм болоо гэж сэтгэж ойршдгүй. Сэрэл мэдрэл хүртэл вэдрэмж хүсэл зориг танин мэдэл бол хоосон болоо. Эсвэл ямар нэг юм болоо хэмээн сэтгэж ойршдгүй болоо. Тэгэхээр урсгал доорсны үр үүсч би би болоогүй зүйлийн нэрээр явдаг гэсэн санаа агуулсан оршиж болохгүй. Нэгэнтэй харин эригчийн үр хизээж харин үл эригчийн үр дайныг дарсны үр баридига бурхны үр бурхан зэрэг хутагт ариун явдлын үр шим үүсч би болоогүй зүйлийн нэрээр явдаг гэсэн үзлээр оршиж бас болохгүй нэ. Бас урсгалд орсонд өглөг байц өгөх ёстой хэмээ сэтгэж оршдгуй. Урсгалд орсон дээд тал нь 7 удаа дахин төрдөг хэмээ сэтгэж оршдгуй билээ. Түүнчлэн нэгэнтэй харин ирэгчд өглөг барьж өгөх ёстой хэмээ сэтгэж оршдгуй. Нэгэнтэй харин ирэгч Одоохондоо эцэс төгтөл яваагүй байгаа болохоор энэ ертөнцид дахиад нэг удаа эргэн ирж зовлон зүдгүүрийг төгсгөл болгоноо хүмэээн бас сэтгэж оршдгүй ээ Хизэж харин үл эргэчэд өглөг барьч өгөх ёстой Хизэж харин үл эргэч энэ ертөнцид дахин хизэж ирэхгүй болохоор өөр нэг газар л нирван болдог байхдаа хүмэээн сэтгэж оршдгүй билээ Дайныг дарсанд өглөг байрч өгөх ёстой. Дайныг дарсэн энэ ертөнцид энэ оршил ахуугаар арда юуч үлдээдэггүй. Нирвааны оронд хүрч зовлонгоос салнаа хэмээн сэтгэж оршгүйвлэ. Баридэга бурханд өглөг барьц өгөх яста. Баридэга бурхан бэр шарвакийн төвшин гээш дээш ахиж байж. Гэхдээ бурханы төвшинд арай хүрлгүй нирваанд хүрнэ хэмээн сэтгэж оршдггүй. Бурханд өглөг барьц өгөх яста. Бурхан бэр эгэлжирийн ард шарваг хийгээд баридэга буддын төвшин гээш дээш ахиж байж. Тоолохгүй олон амьтны тусыг бүтээж, тоолохгүй олон коти наьут 100 мянган амьтныг нирваан болгож тоолохгүй олон амьтныг шарваг баридаг бурхан үнэхээр туулсан бурханы чанарт хүргэж бурханы зэрэгт аваачин бурханы үйлсийг бүтээж ардаа үүрд үлдээдгүй нирвааны оронт хүрч бурханы нирваанаар гаслэн зовлонгоос салнаа хүмэн сэтгэж оршдгүй болоо Тэгтэл насан төгөл төр шари буутрал дотроо Хэрэгзээ бурхан бэр эгэлжирийн ард шарваг хийгээд барэдига буддийн төвшнгээс дээш ахиж вэж тоолшгүй олон амьтны тусыг бүтээж тоолшгүй олон котины нийуут 100 мянган амьтныг нирваан болгож тоолшгүй олон амьтныг шарваг барэдига будда үнхээр туулсан бурханы чанарт хүргэж бурхан изэрийг тавиачин Бурхны үлсийг бүтээж ардаа юу ч үлдээдгүй нирвааны оронт хүрч бурхны нирваанаар гаслэн зовлонгоос салнаа гэж сэтгэж оршидгүй юм бол хэрхэн яаж уршиж яаж суралцах болж байна хэмэ дотром боддов. Тэгвэл насан төгөл төр субод ээ насан төгөл төр шайрын буутрагийн тэр бодлыг бурхны хүчээр уншиж мэдээд иин үгүй л вэ? Насан төгөлдөр шаарий буутраа үунийг юу гэж сэтгэнэм Түүнчлэн ирсэн дайныг дарсан үнөхээр туулсан бурхан хаа нуршд тем бол гэхэд насан төгөлдөр шаарий буутраа өгүүлрүү Насан төгөлдөр субод ээ Түүнчлэн ирсэн дайныг дарсан үнөхээр туулсан бурхан бол хаач оршдгүй билээ үчир нь түмэнчлэн ирсэн дайныг дарсэн үнхээр тулсан бурханы сэтгэл оюун ана ямарч төвшин тулгуур хайдаггүй үүсч бий болсон зүйл доршдгүй үүсч бий болоогүй зүйл доршдгүй айл айлнаас нь үүсч бий болоогүй ажгуу гэхэд насан төгөл төр сув боди өвөлрөн насан төгөл төр шарипутра дэгвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэнаар яг түнчлэн хөө оршиж яг түнчлэн суралцах яста юм а. Тэрэр би ч бас түнчлэн ирсэн дайныг дарсэн үнхээр туулсан бурхан хаан ч оршидгүй бас хаан ч эс оршидгүй мөн тус таан оршидгүй хийгээд тус таан эс оршидгүйтэй та, яг адилхан орших яста хэмээн шийдэх хэрэгтэй Тэрээр түнчлэн ирсэн хэрхэн оршдөг би яг түнчлэн орших олноо хэмээн өөрийгөө сургана гэж суралцах хэрэгтэй юмаа. Тэрээр бас түнчлэн ирсэн хэрхэн оршдгийг нэгэн адил би орших ёстой хийгээд тэр мэт оршивоос төшин тулах оршил байхгүй учраас энэ бол хамгийн сайн оршил хэмээн сэтгэж суралцах ёстой. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар яг ингэж оршин яг ингэж суралцэх юмстай. Ингиж суралцсан бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын билэгт өөрийгөө тушааж сэтгэл зүрхнээсээ үл хаах цаасан болоо. За 2 дугаар бүлгийн 3 дугаар хэсэг. Хутагт хувилгаад тэдний зорилт хуурмаг болох тухай тэгтэл тэр чуулганд сууж байсан зарим тэнгэрийн хөвгүүд ягчшууд ягтсийн хэл аялга ууг найруулга хэлсэн өгүүлсэн болгоныг ойлгодог харин батдагч субодын сая өгүүлсэн заасан номлосн тайлбарлсныг бид юрдөө ойлгосонгүй гэсэн бодол төржээ Наасан төгөл төр свободи тедгэр тэнгэрийн хөвгүүдийн дотор нь шинжилсэн сэтгэлийн мөн чанарыг бурхны хүчээр уншиж мэдээд тетэнд хандж өгөлрөн Аа тэнгэрийн хөвгүүд ээ энд ойлгох зүйл огт байхгүй учраас энд онцгойлон юу ч тухайлаагүй онцгойлон юу ч тайлбарлаагүй болно гэв Тэгтэл тэнгэрийн хөвгүүд дотроо Ая эн субоди дэлгэрэнгүй сайхан тайлбарлаад өгдөгч болоос дэлгэрэнгүй сайн тодруулаад өгвөл хуутагт субоди алсаас нэн алс наринаас нэн нарийн гүнээс нэн гүн номлож тайлбарлсан болох буюу хэмээ сэтгэжээ насан төгөл төр субоди тэдгэр тэнгэрийн тэнгэр хөвгүүдийн сэтгэлийн шиг шинжилллийг бурхны үгээр бас уншиж мэдээд өгүүлрөө Аа, Тэнгэрийн хөвгөөд ээ. Энэ ном барих байцгүй болохыг хүлцэн тэвчэж, бүлээн зөвшөөрөхгүй бол урсгалд орсны үрийг хээнч бол чадахгүй ээ. Урсгалд орсны үрд хээнч оршиж бас чадахгүй болоо. Яг түнчлэн нэгэнтэй харин эрэгчийн үрийг хээнч болж чадахгүй. Нэгэнтэй харин эрэгчийн үрд хээнч оршиж чадахгүй. Хэзээж Харин үл эргэхийн үрийг хэн ч олж чадахгүй хэзээ ч харин үл эргэхийн үрд хэн ч оршиж чадахгүй ээ Дайны дарсны үрийг хэн ч олхгүй дайны дарсны үрд хэн ч оршиж чадахгүй Варедика бурханы үрийг хэн ч олж чадахгүй варедика буд бурхны үр эндэч хэн ч оршиж чадахгүй Дээдин дээд үнэн төгс тулсан гэгэрлийг хэн ч олж чадахгүй дээдин дээд үнэн төгс туулсан төгс гэгэрт хэн ч оршиж чадахгүй ажгуу тийм атал эдгэр тэнгэрийн хөвгүүд басал дотороо энэ хутаг цободыг сургаал сонсох хөвтэй хүмүүс мөн ямар мөн чанартай байхыг эргэлхийлбэл жохилтай болоо хэмээ бодсонд насан төгөл төр цободы тэдний сэтгэлийн шинжилгийг уншиж мэдээд ин өгүүлрөн Аа Тэнгэрийн хөвгөөд ээ надаа сургал ном сонсогчд болвоос ийлб зэрэглээ хутаг цовлгач шиг байхыг л эрэлхий хирэхтэй. Учир нь тэд миний үгийг сонсохгүй сонсоодч үл ухах болоо. Гэхдээ Тэнгэрийн хөвгөөд насан төгөл төр сөвөд ид хэмээнгүй үүлвэ хутаг цовөд ээ Тэдгээр ийлб зэрэглээ мэт амтд ийлб зэрэглээ биш үстэй гэхэд насан төгөл төр субод өгүүлрөө Аа тэнгэрийн хөвгүүдээ тэдгээр амтд бол ийлб зэрэглээ мэт болоо тэдгээр амтд бас зүуд зэрэглээ мэт болоо Учир нь ийлб зэрэглээ хийгээд бодгаал амт нь хоёр өөр юм биш хоёр хуваагддаг юм биш мөн зүуд зэрэглээ хийгээд бойдгаал амтүн хоёр нь өөр юм ч биш хоёр хуваагддаг ч юм биш тэнгэрийн хөвгүүд минэ бойдот бүх үзгедэл ийл би зэрэглээ хийгээд зүуд зэрэглээ мэт юм Урсгалд орсон илб зэрэглээ хийгээд зүлд зэрэглээмэд урсгалд орсны чанар нь илб зэрэглээ хийгээд зүлд зэрэглээмэд нэгэнтэй харин эргч хийгээд нэгэнтэй харин эргчийн чанар илб зэрэглээ хийгээд зүуд зэрэглээмэд хизээч харин үл эргч хийгээд хизээч харин үл эргчийн чанар бас илб зэрэглээ хийгээд зүуд зэрэглээмэд дайныг дарсэн Илб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээмэт. Дайныг дарсны үрэнч бос. Илб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээмэт. Баридэга бурхан илб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээмэт. Баридэга бурхны үрн илб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээмэт. Үнэхээр тулсан бурхан илб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээмэт. Үнэхээр тулсан бурхны хутаг нь бас л илби зэрэглээ хийгээд зүуд зэрэглэмэт болоо хэмээвэ Тэгтэл Тэнгэр Нарын хөвгүүд өгүүлрүү Хутагт собоод ээ та үнэхээр тулсан бурхан илби зэрэглээ хийгээд зүуд зэрэглэмэт хэмээ өгүүлнү Мөн үнэхээр тулсан бурхны хутаг илби зэрэглээ хийгээд зүуд зэрэглэмэт гівүдэ гэхэд собоод өгүүлрүү Тэнгэрийн хөвгүүд ээ Б. Нирвааныг хүртэл ийл би зэрэглээ хийгээд зүуд зэрэглээ мит гэдэг байхад бусад юмны талаар өөр юуч гихв дээ. Тэнгэрийн хөвгүүд өгүүлрөө. Хутогт Свободи та нирвааныг хүртэл ийл би зэрэглээ хийгээд зүуд зэрэглээ мит гээд байнуу да. Гэхдээ Свободи өгүүлрөө. Тэнгэрийн хөвгүүд ээ. Нирваанаас ч пүр өлмж аг уу. Дээд зүйл байсан ч би ийлб зэрэглээ хийгээд зүүд зэрэглээ мэт хэмээнэ. Учир нь ийлб зэрэглээ хийгээд нирван хоёр нь өөр юм биш. Хоёр хуваагддаг ч юм биш. Мөн зүүд зэрэглээ хийгээд нирваан анч хоёр өөр юм биш. Хоёр хуваагддаг ч юм биш. Тэгэхэд насан төгөлдөр шайри путра майдрын хөвгүн насан төгөлдөр пурна Насан төгөл төр махог хошит хэла Насан төгөл төр маха катаяна Насан төгөл төр маха хашитаяпа Нари их шаруад олон мянган буд сэтгэлт нари хамтаар Насан төгөл төр свободид ийн өгүүлсэхэвэ Насан төгөл төр свободи энд номсон энхүү чандын бэлгийг тогтоож чадах нь хин юм бэ гэхэд Насан төгөлдөр амант тедгэр бат адгч дээдсд хандан иин хэмэн өгүүлвэ. Насан төгөлдөр нам инэ. Учин үл нээцэгч бод сэтгэлтэн их сэтгэлт нар тууштай үйл баримтлалтай болсон бойдгалууд урсгалын татарсан архад нар л энт номлос чаддын билгийг тогтоон барьж чадна да гэв. Тэгтэл насан төгөлдөр субод ээ. Ахта даагч тэдгэр дээдшт хандан ин хэмэн өгөлвэ. Нас нь төгөл төр нам инэ. Энд номлосн чандын бэлгийг хэн ч тогтоом борч чадахгүй болоо. Учир нь энд ямар ч номыг заасангүй. Ямар ч номыг үзүүлсэнгүй. Ямар ч номыг дамжуулсэнгүй. Тэгэхэр нэг ч номыг заагаагүй, нэг ч номыг үзүүлээгүй, нэг ч номыг дамжуулаагүй болохоор энд номлосн чаандын мэдлгийг хэн ч тогтоом байж чадахгүй ажгүй хэмэвэ. 4. Хурмаст тэнгэрийн цэцэгэс. Тэнгэр нарын ээжэн хурмаст тэнгэр сэтгэрэн хотогт ариун субуудын заа чурхсан энэ хүү номын зүйлийг би шүтэн бишрэхийн тулд баахан цэцэг хувилгаж хотог цободын зүг цацас гоё хэмээн боджээ. Тэгэд тэнгэр нарын эзэн хурамч тэнгэр баахан цэцэг хувилгаж насан төгөл төр субуудыг ин зүг цацваа тэгтэл бат дагч насан төгөл төр субууд ээ тэнгэр нарын эзэн хурамч тэнгэрт хариу болгож иинхүү сэтгэрөө 33 нь тэнгэрийн дунд бий болсон энэ цэцэгсийг би өрд өмнө үжиж харсангүй. Тэгэхэр илбэр хувлгасан цэцэгс байж таархнэ. Тэнгэр нарын эзэн хурмаст тэнгэрийн чатсан энэ цэцэгс модноос эсвэл бут сөөгнөөс эсвэл мөрөглөж ургаагүй боё за. Сэтгэлless үүдсэн цэцгэл байж таархнадэ хэмээн бодсонд тэнгэр нарын эзэн Хурмост насан төгөл төр субодын эн бодол эргэцүүллийг сэтглээрээ мэдэд мэдээд ийн өгүүлрэн хутагт ариун субодыг эдгэр цэцгэс исурсан болоо учир нь сэтглээс ургасан цэцгэс гэж огт байдаггүй мод бутсөөгнөөс эсвэл мөлхөж ургаагүй болоо гэв Тэгтэл насан төгөл төр субодыг Тэнгэр Наад нарын эзэн Хурмостд хандаад Ковшика чи эн цэцэг шиг эс ургасан хийгээд сэтгэлээс үүдсэн бус мөн мод бутцоогноос эсвэл мүлхэж ургаагүй хэмэн өгүүлсэнчлэн альва эс төрсөн бүхэн цэцэг биш болоё хэмэв. хавда чандын билэгт суралцах вэ. Тэнгэр нарын эзэн хурамшт Тэнгэр сэтгэн. Худагт ариун субоди үнэхээр гүн билэгтэй ажгуу Нэрийн төдий л болохоос өөр юуч биш тэрхүү оршихуйг тайлбарлах тань тэрэр үннээс огт гаджсэнгүй харин ч улам тодорхой болгож нарийвчлан тайлбарлаж өглөө гэж бодлоо тэгээд тэнгэр нарын эзэн хурамст тэнгэр насан төгөл төр субоодид хандаж өгүүлрүү хутагт ариун субооди минь яг тийм болоо үүнхээр тийм ажиг уу бодсэтгэлтэн их сэтгэлтэн нар хутагт ариун субодын заасны дагуу сурлах ёстой маа хэмээ өгүүлсэнд асан төгөлдөө субодын өгүүлрөө каушика тэр тийм ажиг у бод шитгэлтэн их сэтгэлтэн нар ингэж сурлах ёстой бод шитгэлтэн их сэтгэлтэн нар ингэж сурлцвас уршголд орны үрд Өрд өрд мөн, өрд өрд эс суралцсан бол нэгэн удаа харин мэрэгчийн үрд эс суралцсан хэзээ ч харин үлрэгчийн үрд эс суралцсан дайныг дарсны үрд эс суралцсан болоё мөн баридэга бурхны үрд эс суралцсан бурхны чанарт эс суралцсан болоё эдгэр үе шатанд суралцагч хэн ч гэсэн бурхны чанар буюу хамаг мэдлийн чанарт суралцмаа Бурхны чанар буюу хамаг мэдлийн чанарт суралцагч хэн ч болов хэмжээлшгүй тоолложгүй олон бурхны номонд суралцах болно. Хэмжээлшгүй тоолложгүй бурхны номонд суралцагч хэн ч болов хэлбэр дүрсгийг томсгохын тулд ч юм уу эсвэл багасгахын тулд суралцдгүй бол. Яг төүнчлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэлийг томсгохын тулд эсвэл багсгахын тулд суралцдаг байв хөл хэлбэр дүсийг томсгох болон багсгахын тулд үл суралцрахыгэд сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэлийг томсгох болон багсгахын тулд үл суралцах нь хэлбэр дүрс сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэлийг өөрийн болгох юм уу эсвэл өөрөөсөө зайлуулж хаяхын тулд суралцдгүй болоо. Өөр ямар ч номыг төрчбөө хэл хамаг мэдлэг ихч өөрийн болгохын тулд суралцдгүй. Номыг шинээр төрүүлэхин тулд эсвэл төвөөхийн тулд суралцдгүй болоо. Ямар ч номыг өөрийн болгохын тулд үл суралцж Оросонд зайлуулахын тулд үл суралцж хамаг мэдлэгийг өөрийн болгохын тулд үл суралцж номыг төрүүлэхин тулд үл суралцж номыг төвөөхийн тул үл суралцагч бодс ритгэтэн их сэтгэлтэн хамаг мэдлэг суралцж хамаг мэдлэгийг зоригч боёо Насан төгөл төр свободи өгүүлрөө тэр тийм болоё Бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингижил суралцвас урсгалд орохчоос эхлээд бурхны чанар хүртлэх үрд үл суралцмаа. Тэгтэл насан төгөл төр шаарий пуутраа, насан төгөл төр субоодид хандаж өгөөлрөө. Насан төгөл төр субооди бод сэтгэлтэн их сэтгэлтэн ямар ч номыг өөрийн болгохын тулд үл суралцж номыг төрүүлэхин тулд үл суралцсан төвөөхийн тулд үл суралцсан хамаг мэдлэгийг өөрийн болгохын тулд үл суралцсан төрүүлэхин тулд үл суралцсан төвөөхийн тулд үл суралцвас тэр тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэгч суралцж хамаг мэдлэгийг эзэмшв хүү Насан төгрдлэр суваар ди учир Насан төгрдлэр шайрын пуудра яг тэгэх болөө Бойд сэтгэлдэн их сэтгэлдэн ямар ч номыг өөрийн болгохын тулд үл суралцж төрүүлэхин тулд үл суралцсан төвөөхийн тулд үл суралцсан мөн хамаг мэдлэгийг өөрийн болгохын тулд үл суралцсан төрүүлэхин тулд үл суралцсан төвөөхийн тулд үл суралцсан бас бурхны номодыг өөрийн болгохын тулд үл суралцсан Төрүүлхийн тулд үл суралцсан төвөөхийн тулд үл суралцах болоо. Насан тогөл төр шаарий пуудраа. Яг ингэж суралцдаг бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэгт суралцаж хамаг мэдлийг эзэмших болно гэв. Тэгтэл Тэнгэр Нарын эзэн Хурмас Тэнгэр насан тогөл төр шаарий пуудрад хандаж өгүүлрөө. Хутагт ариун шаарий пуудраа. Бодจิตгэлтэн их сэтгэлтэн чандын билгийг тэгээд хаанаас эрдж хайх вэ гэв Шэрибуудра өгүүлв Каушика бодจิตгэлтэн их сэтгэлтэн чандын билгийг насан төгөл төр субуудын тайлбарлсан тэр бүлгөөс эрдж хайнаа гэв <coughs> Тiin хэмэн өгүүлсэнд Тэнгэр Нарын эзэн Хурмас Тэнгэр насан төгөл төр шайри буутрад хандан хутагт ариун шаарын пуутра мэн хутагт ариун субууди чандын бэлгийг хэний хүчээр хэний айдаст дар номлоод байна вэ гэв насан төгөл төр шаарын пуутра өгөөлөө каушика насан төгөл төр субууди чандын бэлгийг түнчлэн ирсний хүчээр номлноо мөн түнчлэн ирсний айдаст таар номлноо хэмээн ойлгох харигтай гэв Тэгтэл насан төгөлдөр субуудын тэнгэр нарын эзэн хуурмас тэнгэрт хандж өгүүлрөө Каушика худахт ариун субуудын чандын билгийг хэний хүчээр хэний айдаст тер номлоо номлож байна вэ гэсний хариу гэвэл чандын билгий би түнчлийн ертөнцийн хүчээр номлож түнчлийн ертөнцийн айдастдаар номлоно бас бод сэтгэлтэн их сэтгэлтэн чанд билгий хаанаас эрдж хайх вэ гэсний чинь хариу гэвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын билгий төлбөр дүрснээс эрдж хайдаггүй таван цогцын бус даасан чэрж хайдаггүй сэрл медрл хүртэл медрм хүсэл зориг тань мэдлээс эрдж хайдаггүй бусад цогцоос бусад нь чэрж хайдаггүй болноо яагад гээвэл каушека Хэлбэр дүрс чандын билэг биш. Таван цогцын бусдан ч чандын билэг биш болоо. Яг түнчлэн, сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдл чандын билэг биш. Бусад цогцоос бусдан ч чандын билэг биш болоо хэмэв. 6. Чандын билгийн хизгааргүй чанар А тийм хэмэн өгүүлсэн Тэнгэр Нарын эзэн Хурамс Тэнгэр наасан төгөл төр субоодд хандаж өгүүл рүү хутагт ариун субоод имнэ. Э эн чандын билэг их чанад хязгаар болоо. Э эн чандын билэг бол хэмжээлшгүй чанад хязгаар болоо. Э эн чандын билэг бол төгсгөлгүй чанад хязгаар болоо. Э эн хү чандын билэг бол цаглашгүй чанад хязгаар болоо гэж батдагч уулруу каушика тэр яг тийм билээ энхүү чандын бэлэг бол их чанад хязгаар болоо каушика энэ чандын бэлэг бол хязгааргүй чанад хязгаар болоо каушика энхүү чандын бэлэг бол төгсгөлгүй чанад хязгаар болоо каушика энхүү чандын бэлэг бол чаглашгүй чанад хязгаар болоо яа гэдэг юм бэл каушика Хэлбэр дүрс их учраас энхүү чандын билэг бол их чанад хязгаар байна. Яг түнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлэл их учраас энхүү чандын билэг бол их чанад хязгаар болно. Каушика Хэлбэр дүрс хэмжээсгүй учраас энэхүү чандын билэг хэмжээсгүй чанад хязгаар болноо. Яг төвчлэн, сэрл метрл, хүртэл метрм, хүсэл зөрөг, танин метрл хэмжээсгүй учраас энэхүү чандын билэг бол хэмжээсгүй чанад хязгаар болноо. Каушика хэлбэр дүрс төгсгөлгүй учраас энэхүү чандын билэг бол төгсгөлгүй чанад хязгаар болөө. Яг түнчлэн, хэрэл метрл, хурд тол метрмж, хүсэл зориг тани метр төгсгөлгүй учраас энэ хүү чандын билэг бол төгсгөлгүй чанад хязгаар болноо. Чкаушика хэлбэр дүрс цаглашгүй учраас энэ хүү чандын билэг бол цаглашгүй хязгаар болно. Яг түнчлэн, хэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлэл цаглашгүй учраас энэ хуу чандын билэг бол цаглашгүй чанад хязгаар болно. Каушика түнчлэн их чанад хязгаар гэсэн итгэл үнэмшилт автдаггүй. Мөн хэмжээлшгүй чанад хязгаар, төгсгөлгүй чанад хязгаар, цаглашгүй чанад хязгаар гэсэн итгэл үнэмшилт автдаггүй. Тийм учраас л кавушика энхүү чамдын билэг бол их чанд хязгаар болж байгаамаа энэ бол хэмжээлшгүй чанд хязгаар энэ бол төвсгөлгүй чанд хязгаар энэ бол цаглашгүй чанд хязгаар үлээ кавушика зөрих орон буюу объект цаглашгүй тул энхүү чамдын билэг цаглашгүй чанд хязгаар амтэн бас цаглашгүй тул энхүү чамдын билэг цаглашгүй чанад хязгаар болөө бас ямар ч объектив зүйл цаглашгүй тэдгэрийн эхлэл үргэлжлэл эцэс төгснөөрхийн аргагүй тул энхүү чандын билик цаглашгүй чанад хязгаар болноо Тийм учраас Каушика энхүү чандын билэг чаглашгүй чанад хязгаар болөө бас хамаг объектив юмс хэмжээлшгүй үзүүр хязгааргүй тэдгэрийн эхлэл үргэлжлэл эцэс төгснө хүрэхин аргагүй тул энхүү чандын билэг хэмжээлшгүй чанад хязгаар болөө Тийм учраас Каушика энхүү чамдын бэлэг бол хэмжээлшгүй чанад хязгаар болоо. Яагаад гэвэл Каушика хэлбэр дүрсний эхлэл, үргэлжлэл эцэс төгс хүрэх аргагүй нélээ. Түүнчлэн сарилд метрл, хөртл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлийн эхлэл үргэлжлэл эч төгсхөж бас аргагүй тиймээс зөриг орон эч төгсгөлгүй учраас энэ чандын билик эч төгсгөлгүй чанад хязгаар болж байгаамаа цаашилбал кавшика амт нь бас үзүүр хязгааргүй болоо яагаад гэвэл амтны эхлэл үргэлжлэл төгсгөлт хүрн гэсэн аргагүй лээ тиэмэс амтэн эцэс төгсгөлгүй ууцраас л энэ чандын билег эцэс төгсгөлгүй чанад хезгаар болж байгаамаа тэгтэн тэнгэр нарын эзэн хурумст тэнгэр насан төгөл төр субодид хандаж өгүүлрэн хутагт ариун субоди минь ээ яагаад амтэн цаглашгүй ууцраас энэ чандын билег цаглашгүй хезгаар болж байгаа юм бэ гэхэд баатадаг субоди өгүүлрөө каушика амтэн чаглашгүй олон эсвэл тоо томшгүй их учраас энхүү чандын билег чаглашгүй чанад хязгаар болж байгаа юм бишээ гэв. Формаст өгүүлрөө удак даруун субууд юм нэ тэгвэл яагаад амтэн чаглашгүй учраас энхүү чандын билег чаглашгүй чанад хязгаар болоод байгаа юм бэ гэхэд бат тагч өгүүлрөө Каушика тэгвэл эвүү гэж бодож байна амтин гэдэг үгч нь юуг илэрхийлсэн нэр юм бэ гэхэд хормос төгөөлрөө утагт ариун субоо димнэ амтин гэдэг нэр ном нэр номыг нэр, нэрийцэн нэр нэр үг биш ном бус ихч нэрийцэн үг биш энэ нэрийтгэл гэдэг нь тохиолдолоор бий болсан аж го энэ нэрийтгэл бол үг үндэслэлгүй өөрийн мөн чанаргүй алгектив зүйлд толгоолаагүй болноо гэхдээ батдагч өгүүлрүүн батдагч субодын өгүүлрүүн каушика тэгвэл үунийг юу гэж бодож байна ийм болохоор л амтын гихчим гарч ирсэн хэрэг үу гэхэд хурмас өгүүлрүү хутагт ариун субод юм нэ тийм биш болоо субод өгүүлрүү Каошика Тэгвэл ямарч амтэн гарч ирээгүй байтал амтэн яаж цаглашгүй олон болох юм бэ? Каошика Хэрвээ түнчлэн ирсэн дайныг тарсарсан үнхээр туулсан бурхан Ганг мөрний ээлсний ширхэг шиг олон галвын туршид эгшигин цараан дээшээ доошоо хизгааргүй аянгийн дуу шиг гүн хоолоогоор амтэн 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 хэмээнг өгүүлэхэд өнгөрсөн одоо ирээдүйд ямар нэгэн амтэн төрж бий болж аа мөн төрүүлэн бий болгож төвөө устгаж чадах уу гэв хурамсдөгүл рүү гоотагт ариун субод юм нэ тэгж чадахгүй учраас амтэн эхинээсэ ариун дагшин төвөс ариун болоо хэмээ цог бати өгүүлрөө каушика яг ийм маягаар амтэн цаглашгүй олон байдгийн шалтгаанаар чандын бэлэг мөн цаглашгүй чанад хязгаар болноо яг ийм замаар цаглашгүй их чандын бэлгийг цаглашгүй олон амтнаар зөөлөн ухаж ойлгож болноо хэмэв за ингээд сонсон та бүгддээ баярлалаа та бүхнийхээ буй цаган байсаа за өнөөдрийнхөө чадам судраах уншлагыг энхүү ааа надаа юу гээд төгсгэж байнаа за ингээд хамаг амтэн аа энэ чадам судраах уншны буй нар төгсгээрлийн хутгт хөрөх болтгой заа ингээд маргааш ороо аа Монголын цагаар 21-ний цагаас дахиад эргэн уулзах хүртэл тур баяртай та бүхэнд энэ хүй жадам судраа айдристад урашх болтугай. Таяатай өмгөөд эгэдэ бараг гэдэг бараасан гэдэгтэй ботсооха. Багш сайн байнуу. За ингэж бичлэхдээ өрөөгөө хаах уу